Оройн төр хэмцэгчтэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ доод бид сэтгүүлч лодо самбааг ураад байна. Студид ирсэндээ баярлалаа. Баярлалаа. Ингээд өөрөө Америк нэгдсэн улсад одоо эрдэм намын мөр хөөгөөд явж байгаа гэж бодсон чинь гинтхэн хурц ирээд гинтхэн одоо сонгууль дүрстэлтгээр шийтцсэн байх юм. Хэзээ ирсэн бэ? Ирээд нэг 2-3-4 он жагсаа мөдө баг тийм 4 он. Тэгэхээр одоо сургууль соёлоо яасан болж таарч байна? Төр чөлөө авсан. Ер нь бол тийм гинтийн байгааг. Тэгэхээр ингээд тантай уулзахыг сонирм байгаа ч тэгээд ингээд юу болоод гинт дэвшин мэвшин болоо явчих. Надад бол энэ гинт юм байгаагүй. Энэ одоо аль л намайг явсан ер нь энэ нам ер нь цэгцэрсэн штэ. Цэгцрээд ихэлсэн штэ. Тэрнээс хойш л одоо энэ сонгуулаар нэр дэвшэх ёстой шүү гэдэг юм. Одоо санал заримдаа шахалт. Ирж л байсан. Тэгээд 2024 оны сонгуульд нэр дэвшнэ гэдэг нь эртний төлөвлөгөө байсан бол яагаад гэнтэн сонгуульд өгч яхад ингээд сургуультай явцсан юм бэ? Төлөвлөгөө байгаагүй харин. Надад тийм саналуд ирж яахгүй. Ер нь чи одоо яваа. Ер нь одоо ингээд хэдүүлээ ингээд. Энэ арчлалын чинь төлөө бас нэг тийм үзэлсэн надад хүмүүс нэгдээд хүчээ нийлүүлээд ингээд явахгүй болохгүй байна. А би бол яасан бэ гэхээр тухайн үед өөрөө л бодсон байхгүй. За тэгээд тэргүй арчсан нам бол ялах юм байна. Ардын намд хүмүүсийн давж байгаа дүн харахад бол арчсан юм ялах. Тэгээ тийм учраас би одоо энд хэрэг алга. Би сайхан өөрийгөө хөгжүүлээд ингээд явъя. Ингээд зорилгоо одоо явж байгаагүй. Тэгэл эцсийн мөчөд одоо нөхцөл байдлыг харсан чинь сүүлийн гаргасан хэдэн шийдвэрүүдийг харахад л яг энэ ардын нам бүр бодлогоор манай эрх хөрөгчд бол бодлогоор манай улсыг бүр шийдтсэн юм хаалттай улс болохоор шийдтсэн юм үйлчлүүд сүүлийн 2-3 шийдвэрээр л харагдчих. За тэгэл зөксөө зайгүй арчсан намын дараг тий ган төмөрөл одоо энэ дэлхийн хамгийн муухан. Ерөөсөө Монгол ган төмөрөөс болоод одоо юу болцсон шттэ гэдэг юм та яриад нөгөө талдаа системийн авилгатай тэмцчих шал худлаа нэвтрүүлгүүд бүр чихээд бэ нөгөө талдаа бизнесүүдэд дээрэмдэж бизнесүүдэд татаж унгах төрийн бодлогоор шттэ одоо энэ галийн татварын тухай бид нар ярьж байгаа л та. Эргээд гадаадын хөрөнгө оруулалтаас хаашаа энэ яагаад Монголыг ингэж хаослоод Монголыг ингэж бий даасан одоо бүрэн улс байх хэмжээний гол суур тулж зогсдөг энэ багнуудын нурааж агаад яг юунд билдэт байгаа. Яах гэж байгаа. Одоо тийм нийгмээ бид нар харж байгаа шүү дээ. Одоо би ингээд хөндлөн гарахаар их тод анзаардаг юм байна. Бидний ингээд гаднаас нь харахаар амар анзаардаг юм байна. Бид нар цөхөрчих. Юм ярьж чадхаа байсан байна. Юм ярихаас айдаг нэгт хоёрт нэмэргүүдэ гэж боддог байсан. Энэ нэг зургатаар гаргаад байгаа юмнуудыг чинь хүмүүс жигшиж шүү дээ үзээд. Ямар балер юм бэ? Яг өөртөөг нь үзүүлсэн энийг нэг севэтхэрэг гэдэг хүмүүс л яриад байгаа болохос бус нь тоож үцэхгүй байх. Суугаас сууд шууд сольж гин. Энэ юу гэлч нэхэр ядарсан баг байхгүй. Нөгөө талдаа ингээд бүр халттай ус болохоор шийдээд хаажгаад ямар усуудаа би бол бодож байгаа. Энэ том бодлого явчихна. Энэ бол тэнхтэй ингээг бай. Гэхдээ сэтгүүлчд бол улс төрчдийг шүүмжилдэг одоо хөндлөнгөөс нь алдаа оноогийн залруулж хилдэг ийм ажилтай усуд өөртөө дотор нь ингээ улс төрд ороод ирэхээр дахиад тэднийхэн нэг ижил тиймэл хүмүүс болж хувирдаг гэж анзаараад байгаа. Тэгэхээр өөрөө улс төрд орох шийдвэрийг нэлээд удаан бодсон уу? Тэгсэн. Ер нь бол би нэг зүйлийг ойлгосон. Өнгөрсөн сонгуулиудаас хойш. Ер нь улс төрийн идэвхтэй нэвтрүүлэг хийснээр нэг зүйлийг ойлгосон. Бид нэр ингээд улс төрчд гэж тусдаа, төр тусдаа, хэл мэдээлэл ингээд тусдаа. Тэгээд ингээд шүүгээд хөндлөнгөс шүүгээд байж ах хэвээр сануулаад сэрэг байж ах хэвээр ойлголт засаглал байж хэмжээнд байдаг гэж. Гэтэл бид нэр өөрсдөө улс төрийн тэртэ тэргүй оролцогч юм байна. Бид нар бол улс төрч биш шүү дээ, сэтгүүлч. Тийм. Гэхдээ улс төрийн үйл ажиллагаа эрхэлдэг. Шийдвэр гаргах нөлөөлөлт гэж оролцдог. Нөлөөлдөг. Өөрөөр хэлбэл улс төрийн үйл ажиллагаа явуулж яадаг. Улс төрийн ер нь бүх зүйл та маш сайн байна. Бид нар ингээд өөрсдөө улс төр тэтэ тэр оролцогч юм. А одоо бид нар үстэ те ямар нөхцөл байдалд ирсэн бэ гэхээр одоо цаашаа сэтгүүлч ямар ч байсан улс төрийн сэтгүүлч болвол ажиллах аргагүй болсон. Эхнээсээ гэрээ хооронд байна шүү дээ. Сүүхэн шийдвэр яаж гарч ийн та сонсч гайхаж байгаа үстэ. Сэтгүүлчээр ажиллах эрхийг нь төдөл зүйлээд гэрт нь орчих шүү дээ. Хүн чинь бид нар чинь ер нь ингээд нэг юм эмоцороо ажилдаг. Заримдаа эмоцондоо бас хөтлөгдчихөд байдаг тал байдаг. Сэтгүүлч ажилдаа дуртай хүмүүс шүү дээ. Тэгээ энд болж байгаа үйл явдлуудыг харахаар хүний зэвүүцэл төрдөг юм байна. Их зэвүүцэж. Тэ? Одоо ингээд нэг эрх баригч чинь биднэрт бүгдэн санал тавьж байгаа. Мөнгө үгүй гэхэл. За тэр тоог нь сонсно гэдэг бол эднэр гагцсан юм байна гэж. Бүр гагцсан юм байна эднэр. Өөрт чинь тийм санал ирсэн. Санал ирнэ шүү дээ. Баян л ирнэ шүү дээ. За жишээ нь хэдэн төрөг байх вэ? Замбраагүй. Би зөвхөн одоо замбраагүй. За. Үнэхээр замбраагүй. За одоо чи оюутан
тий. Одоо наа чи мөнгө хэрэгтэй. Сэжл эхгүй гойлгүй. Энэ бол хангалттай хэдэн жил амьдрах зардал шүү наадах чи ингээл. За. Миний зэв үрч. Өөрөөр хэлэх юм бол яг ийм үйл явц тэр жигтэй явж байгаа юм байна энд. Ааха. Тэгэд энэ их мөнгө тий. Дээр нь худал худал хуурмаг бүх юм. Тий хар PR энд оромжл бол энэ завхрал бүрийг сэжгийн юм хийж штэ эднэр. Энэ ингэж нийлээд арчлынхаа эсрэг за тэгээд арчсан намын хаа байсан тэр нэг нөхдүүдийг татаж авчраал яхан арчсан намыг л харлуулж байгаа хэлбэр л дээ. Нөгөө талаар би өөрөө чинь гэж хардж байна. Өөрөө нөгөө арчсан намын дараа ган төмрийг боловсролын сайд байхад нь хэвлийн PR-ыг хариуцж исэн. Тэр утгаараа магадгүй тодорхой хэмжээгээр дэмжлэг нөмөр нөлөг болох гэж ирсэн болов уу гэж хардж байна. Ганц ган төмөр юм шил дээ. Одоо би чинь үнэн. Тэгээ бид нэр хамт ажиллаж исэн. Тэ. Тэгээд ямар сайн даа намайг сүүлийн нэг жил 50 байхгүй байгаа чинь ган төмөрлөхгүй дээ. За 50 байхгүй гэдэг чинь яа. Тэгэж шүү дээ. Одоо санал тавиад байхгүй. За. Одоо хэдүүлээ хамт ингээд арчлаа бодоод хэрэгчлээгөө бодохгүй энэ уус чинь биш шүү л одоо биш болж шүү гэдэг. Хүчлэхгүй шүү дээ. Ган төмөр чинь хүн хүчлдэг хүн биш. Ер нь тийм. А би бол тэр нэг хүн дуудан гоот эсвэл юу гэдэг тэ хүний зараалаар нэх яваад байхгүй бах энэ одоо үздэг хамтарч ажиллаж байсан хүмүүс маань сайн мэдгүй бах нэвтрүүлгийн мөн үздэж байсан хүмүүс сайн мэдгүй бах ган төмөр бит хоёрын хамт ажиллаж байсан эсвэл ахトゥ байхаас бүр хамаагүй том шалтгаан бий болж байгаа байхгүй одоо жишээлбэл энэ бүгдийг хараад зүгээр өнгөрчөөд тий би тэнд сэтгүүлчээр сураад төгсөөд ири энд ардын нам ялцсан их бүх бодлогууд нь хэрэгжсэн тэг нөгөө нэг жинхэнэ хоёр улсынхаа бүр бүрэн хараад буцаага тавиачсан тий ийм нөхцөлд ирсэд би тэнд мундаг сургууль төгсч ирээд дахиад гаднаас нь ингээд шүүмжлээл нөгөө нэг хилдгээ хилээл ингээд явах нь гэдэг бол энэ одоо байгаа нөхцөлөдлийг харахад бол жижиг зориг байхгүй хэтэрхий жижигхэн зориг болж байгаа. Тэгээ би өөрөө залгсан. За 5 сард. Маш наад чинь ер нь л хэцүүчж байгаа юм шиг гэсэн. Би чамд хэлсэн шттэ л гэсэн надд үзсэн. За би очооч одоо очлоо. За одоо очлоо. Одоо очихоор тэгээд юу байна яахаар байна гэдэг. Өчиг ирнэ. Тэгээ намынхантайгаа уулзсан. За. Тий. Тэгээ намд хэлсэн. Аа. Намын ялчлагт чи ийм тийм гэх надад тайлбарлаж өгч байгаа шүү дээ. Би мэдэхгүй юм. Болцсон. Шууд ирээд л үнэлэх авцсан уу? Одоо тэгэж шүү дээ. Одоо эн чинь ингээд дайнд орох гэж шүү дээ. Бид нар нэг юм тоо дайнаар төсөөлөлөөд үүсэн. Дайнд орох гэж хахад тэр айрамд анханасаа байгаа үуч гэсэн нэг мэрэгэн бууч ирвэл цэргүүд баярлна ч гэдэг. Тэн дайнд орох гэж байгаа баатарууд баярлна ч гэдэг. За ашгүй нэг. Тэ? Өөрийгөө бас аюу мэрэгэн бууч төсөөлөд. Тийм тийм. Мэдээж эргүү өөрийгөө би нэг юм зүгээр л нэг юм дэмжигчийн хэмжээнд авч үзэхгүй байгаа шүү дээ ойлгомж. Аа. Тэгэхээр одоо өрсөлдөөн нэгэн ширэн эхлэн шттэ. Тэр мөнгөтэй ирэх хэрэгчтэй. Өөрөө яаж өрсөлдөх юм? Наазах нь л нэг тэр өмнө төргнөөс сонгуулийн зардал эхлэн шттэ. Аа тийм. Сонгуулийн зардал. Сонгуулийн зардлыг бол хуулиараа намаас одоо жишээл ухуулагчдын зардал гэж намаас гардаг болсон шттэ. Үгүй ээ. Тийм ингээд нийслэлийн нам дүргийн нам дүргийн нам нь одоо ингээд хуулах байр маар бүх тэр зардлууд нь өөнег хэвлэгмэл материал тараах хуулах тий шадар туслагчийн зардал гэж намаас гардаг болсон шттэ. А надад бол нэг энэ давуу тал нь юу гэхээр танигдах гэж явах шаардлага байхгүй. Аа. Тэ? Одоо танигдахад амар их хүн зарцуулдаг байхгүй. Исэн бусын кино штор хийгээл Монголын бүх нэвтрүүлгээр орох шаардлага үүсэл тэ. Тэгэл ерөөсөө зөксөө зайгүй л тэр чинь тэгэл танихгүй хүн чинь мэдхгүй чинь дэмжихгүй дэмжихгүй учраас мөнгө төр тарана. Нүг саарал хэсэг гэж ярьдаг шүү дээ. Надад тийм шаардлага байхгүй. Тэр ягаад ам нэвэл ярьсаханд орох болчихв? Гэхдээ эн чинь мэдгэдэлийн шүү дээ. За. Одоо ер нь яах гэж байгаагаа таал надаас асууж чадаа шүү дээ. Өөр асуух сэтгэл чалах шүү дээ. За баярлалаа. Одоо хоёулаа улс төрийн нэвтрүүлэг хийдэг ярилцлага хийдэг тэгвэр нэг өдөр гаргадаг. За дүүнийг хаяа асуудаг тий байсан. Одоо байхгүй. Одоо таал асууж шүү дээ. Тэгнь үстэй. Бид ямар телевиз их нэг НТВ-ийнхээ нэвтрүүлэгт орчиход л тавгатайгаа зэрэгцээ сууч чадлаа тий. Баймиргүй шүү дээ. Усныг хамт ажиллаж үзээгүй хүнээсээ асуулт аваад хариулж явах надад сонирхолтой шүү дээ. Тийм үстэй. Тийм. Одоо ингээд хүний асуултанд хариулах суучих ямар вэ? Өөрөө ингээд асууж байцдаг хүн эргүүлээд нөгөө дараа солио суусан ч ямар вэ? Байцаахгүй болохоор гайгүй л байна. Гайгүй л байна уу? Тийм. Айгүй айдуу зүйл яриад шүү дээ. Өөрөө. Тийм, би ч нөгөө олон айдуу юм нэвтрүүлгүүдэд ер нь зөндөө орч ирсэн шүү дээ. Тийм үү? Тийм, ер нь нэг байцаагдаж үзээгүй. Би ч өөрөө нэг байцаадаг ч юм шүү дээ. Уг нь. Миний гаргаж тавиад тэгээд асуултынхаа хариуг нэгтдик. Нилээ судалгаатай үздэг учраас бас жоохон байцаалч шиг шивэн өнтер харагдаж шүү. Аа.
өөрөд байцагч ингээд айгүй ингээд суучаал юу яагаад гэдэг чинь ер нь яагаад гэсэн тэрийг хэлчихгүй юм ингээд нэг жоохон тийм мөнгө асаар ярьдаг тэр чинь яг нэг тийм цохолцоод байдаг байхгүй юу тийм заримдаа ярьдаг байх тийм зөвөөдөө нэг хүний яриулах хатгах нэг хаглах хөөс хаглах гэж анзан зэл аргууд байна шүү дээ тийм их хурд сонгогдсон сэтгүүлч чинь ингээд хүчнээ олноро орд суугаад юу ч хийж чадахгүй л ингээд гарч штэ гэдэг асуудал зориггүй орсон байхгүй тэр хүмүүс за тэгнэцтэй тийм болохоор бид нэр хийж чадахгүй байгаа байхгүй юу судлааг байна мэдхгүй байна Кичнээ ингээ харахад их нас намтай, туршлагатай, бие засцсан, гэрээ засцсан, одоо төрөө засгийг явж байгаа юм тийм үү? Тэгээд юу ч хийхгүй гэдэг дүн аваа гарч ингээ зориггүй байхгүй юу? Тийм. Үндсэн хуулаач амлиулаагүй. Энийг одоо бид нэр 2019 онд Их Тэнгэрт Зандан шатар дарагтаа бид нар тойрч суугаад үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үндсэн хууль арчилсан үндсэн хуулийг яаж хэрхэн ухсрах вэ гэдэг тухай ярьж хат. Нэг л асуулт надаас гарч ирсэн. Уу энэ бид нар гоо үндсэн хууль хийгээд юм. Тэг энийг хэрэгжүүлэх дээр органик болон бусад хуйлууд наадгач амжилуулахгүй шүү дээ. 400 гаруй хууль тухайд ярьж байгаас 400 гаруй хуулиас 200 гаруй нь үндсэн хуулиас зөрчицсэн. Өөрсдөө үндсэн хуулиа ойлгоогүй байхгүй та мана. Одоо энэ тухайн одоо үе үеийн парламентийн дийлэх болгох юм. Одоо би сэтгүүлчээр бүр ажиллах боломж ажиллаад нэмэргүй хилээд нэмэргүй. Сүүлдээ би өөрөө үндсэн хуулийн цэцдээр энэ залт чинь хүний эрхийг зөрчиж байна гэж барьа явсан шүү дээ. Тэр үед надад маш сонир мэдэр гачин мэдрэмж төрсэн. За. Тэмцэгч бол оч байгаа юм шиг тий. За. Аль залт үлээ? Чигсэл би нэг тэр хүүхдийн мөнгөн дээр орлого хамаарч хүмүүс төгсөн шттэ. Тий. Тэрэн дээр би хүүхдэн мөнгө тараа гэдэг утгаар хэлээгүй. Миний шаардлага бол Монгол улсын үндсэн хуулинд хүний гарал үүсэл, яс үндэс, хүүс, нас ажил байдал тий. Ээж аавах нь орлого. Орлого хязгаарлалт тий. Тэгэд ингэж ялгуурсан. Тэгээ үндсэн хуулийн зүйл дээр маргаа үүсэнгүүд шийдвэрээ засчихж байгаа хгүй. За одоо тэр чи өөр явлаа. Би ч одоо өөр хуульчид явсан болов гэж санаад байгаа. Би буруу. Би явсан шүү дээ. Тэгээ миний нэр дээр маргаа үүссэн. А энэ бол нөгөөдх нь татварын асуудал байсан. Татварын нэмэгдлийн асуудал. Энэ бас маргаа үүсэх юм байна гэд хоёр асуудал дээр цэцэс маргаа үүсгэсэн. За ямар ч нэг зарган дээр яваад өөрөө ялсан юм байна тийм үү цэц дээр. За нөгөө төр татварын асуудал нь яасан юм? Татвар асуудал одоо хүртэл энэ үндсэн хуулийн цэц бол улс төрийн зорилгоор хөдөлдөг юм байна даа гэж би одоо өөрөө гүйж авч байгаа хүний хувьд ойлгож байгаа. Хурлын төв зарлагдах хуулийн хугацаа анализийг хэтрээд алгас. Би өөрөө ч Америк яваад гүссэн. Дээр одоо би нэг л юм хүсэж байгаа. Дуян зэнзэн зөндөө хөшлийн бодлого баталсан заяа. 5600 зөндөө хөшлийн бодлого баталсан хэрэгжүүлээгүй. Тий. Одоо сайн нэг шийдвэр гаргаж ирсэн гурлын үйлдвэрүүдийг өшгөлж унгааж байна. Газар тариалангчдыг бүр болж тавилаа шүү дээ. Нэг шийдвэр гаргаад гүрэлтэй холбоотой. Энэ жишээлэл өөрөө яг энэ шийдвэр дэрлэхэд асар олон бодлого баримж. Хүнсний аюулгүй байдлын асуудал байгаа. Тариал эрхлэлтийг дэмжих тухай бодлого байгаа. Монгол Улс өөрсдөө стратегийн гол хүнсний нэрийн бүтээгдэхүүнээ хийдэг байх тухай гэдэг ингээд 10 жилийн өмнө ингээд мөрөөдөж ирсэн гэдэг ингээд том том бодлого. Бүгдийг өшгөлөл маа. Ингээд өшгөлөд унгаадаг байга дараа нь тэр өшгөлөд унгаангуут нь дараагийн нэг намг ачрангуутай нэг өөр нэр нэрлээд ингээд нэг шинээр юм санаачлал сэглээл тавиад байдаг. Наад засгийн газар чинь болвол өшгөлөх гэхээсээ илүү одоо юу гэдэг ард иргэдэд энэ үнийн өсөлтөөс аврах гэд гурлийн огцон үнийн өсөлтийн эсрэг гурлийн импортын татварыг тэгэлчлээ. Цементийн импортын татварыг ч гэсэн тэгэлчлээ. Ингээдж одоо энэ барилгын үн өсөх гурлийн үн өсөхөөс хамгаалж яана гэсэн юм тайлбарыг өгөөд байгаа шүү дээ. Захын эдийн засаг гэж захын эдийн засаг хатралдаг хүн бол бүр нүджихэ таглаж байгаа. За. Хизээч үнийн өсөлт эсрэг ингэж тэмцдэггүй. Аха. Өөрөстэй энэ талаараа нөгөө талтаа ингэж мөнгийг мөнгө биш болгоод. За. Хавтгаат нь тараагаад. Аха. Тэ? Зах зээлийг нь өөрөстэй боомлоод. Аха. Аюул болгож өсгөж хайчаад. Дараа нь зүгээр тийм нэр хэлж. Мэдээж засгийн газар гарч ирээд шүү дээ, тэ. Бид нар энэ үйлдвэрлэгчдтэй зүгээр хатуу хариуцлага тооцчих юм аа. Унгаах гэж байгаа юм аа, үнгээ хэллэхгүй шүү дээ. Ер нь ард түмний төлөөлөгдөг шүү дээ, дандаа л. Бүхэл юм нь ард түмний төлөө гэдэг нэртэй. Тэгж хэллээ гэдэг нь төлөө шийдвэр гаргалаа гэсэн үг биш. Арчилсан засаглалын хамгийн гол шалгуур бол хэвлийн эрх чөлөө байдаг л да. Тэгэхээр хэвлийн эрх чөлөөгөөр сүүлийн жилдүүдэд нэлээд олон байраар ухарчлаа. 29 байр. Тий, 29 байр. Тэгэхээр ер нь одоо хэвлийн ядаж чинь эрх чөлөөний хуулийн нэг юм тунхаг төдийл юм бүрхэг хууль байгаа. Тэгээд эрүүгийн хуулиар сэтгүүлчтэй ажиллах хийснийхэн төлөө ялсаар бах юм бол цаашдаа ер нь бүрэл одоо нэг намын дарангуул руу одоо ухрах юм эрсдэл байна тийм үү? Энд дээр нэг хоёр асуудал байна. Хэвлийн эрхчлөөгөө нэгдүгээр бид нар өөрсдөө тусдаад байгаа юм. За. Сонголтоор. Өөрсдөө эрхчлөөгөө ажиллахыг сонгоод байгаа.
одоо бид нэг энэ сонгуулийг харж байна. Ардын намын гүтгэлгийг зүгээр л ямар шүүлтүүргүй тараач. Ямар ч шүүлтүүргүй тараач. Бид нэр ус хэлэхгүй. Уцтай дөөш чи үртэл одоо ийм хийх юм уу гэд. Бид нар ч одоо үеийн сэтгүүлч нар ч нэг нэг тийг ярина шүү дээ. Яриад хэлэхээр арчсан нам дээр очихоор хүнг байхгүй гэсэн шүү дээ. Ардын нам миний энэ асуудлыг шийдэж шүү дээ л гэж ярьж шүү дээ одоо. Ямар асуудал? Уу яг одоо өөрөх нэг хувийн тийм асуудал байна л да. Тэргийг шийдэж яана гэж ярьж байна. За. Өөрөөр хэлэх юм бол сэтгүүлч нар хэллийн эрчлэг өөртөө яг ингэж байна. Захиалсан дүүгэн сонголын үеэр тавьдаг бас нэг арилжааны хэвлэлийн онцлог байна л да. Харин эсвэл 4 ноог захиаллага тавихтаа, захиаллагдсан дүүгэн тавихтаа энэ дүүг олон нийт сонсвол, манай нийгэм сонсвол ямар үр дүн гарах вэ гэдгийг дандаа бодож ажиллах байхгүй. Өнөөдөр би тийм шүүлтүү байх хэвээр. Жишээлбэл ялгаа байхгүй би сэтгүүлч шүү дээ. Би бас редакт та тий. Үе үед. Тэгээд ингээд захиалсан дүү болгоныг нь тавиад явсан юм уу гэвэл үгүй байхгүй. Мөнгө харсан бол би хамгийн их мөнгөтэй байхаар л одоо нэвтрүүлэг хийдэг л сэтгүүлч шүү дээ. Миний сошиал дээр нэвтрүүлэг хийхгүйсэн ч гэсэн. Тий. Тэгэхээр ягаад хийхгүй байна гэхээр бид нарт тийм үнэтэй зүйл байдаг байхгүй. Эрхэмэлдэг бид нарт зориг байдаг байхгүй. Бид нар ийм усад бид нар амьдрын. Миний хүүхдүүд өрөө хожноор ийм усад амьдрын. Тэрний төлөө явж байгаа юм гэдэг тий. Ялангуяа сайн нэг жил явчихад ирсэн биш бүр яг бүр ингээд Монголдо бүр юм. Манд бид нар ягаад ингэж амьдарч болтгүй юм бэ гэж боддөг юм байна. Тэгэл нийтээр нэг ийм хоёр идэхгүй, хоосон онохгүй. Америкийн мөрөөдөлтөө ямар ч зэсник гарыдаа гэдэг мөрөөдөлтөө. Энэ засах амар амархан шүү дээ. Одоо захын эдийн засгч нар хэлж байгаа шүү дээ. Ерөөсөө л зүгээр л наад нэг баахан татрууда шимтгэлүүдээ тэгээд авилгаудаа энийгэ болоод өгөөч л гэдэг үр зөксөө зайгүй хэлж байгаа шүү дээ. Тэр нь өөрөө бизнесээ хийгээ болоо холдоод өгөл тэ зайлуулдаг л тэ. Тэгээд нөгөө нэг сая хөвлийн хөшлийн тухай ярьсан шүү дээ. Нэгт бид нэр үнэ цэвэлгүй учраас өөрсдийн гэсэн үнэ цэвэл байхгүй учраас амархан автаад байна. За ахуйда амархан автаад байна. Хоёрдугаарт бид нэр наацхан зарчмаа баримтлахгүй болохоор өөртөө хуулаа мөрдөхгүй болохоор хууль зөрчгөр хууль очих нь үсттэй. Очих ёстой шүү дээ. Бид нар чинь хуулийн өмнө тэгш хэрэгтэй, тэгш үүрэгтэй. Тэгээ ирэхээр хэвлэлийн хөвчлөнд талдаж харагддаг байхгүй. Хэвлэлийн хөвчлөө байхгүй болж харагддаг. Гуравдугаарт хуулийн асуудал байна. Манай хэл мэдээ хэвлэлийн хөвчлөний хууль бол тунхаг ерөөсөө биш. Маш сайн. Ер нь бол бид нар айгүй энийг дотооддоо ч гэсэн их ярих хэрэгтэй. Бид нарт ийм ингээд эрхийн олгоцсон тунхаг хэмжээний нарийн залтгүй хууль байгаа та баярлах хэрэгтэй. Одоо бид нарт ингээд дахиад хууль хийгээд цаая. Хүчний арван зүйл залттай хуулиуд хийгээд дахиад эрх үүсэх болгонд үүрэг бий болдог. Ямар нэг байдлаар дахиад хуулийн залт нэмэгдэх болгонд бидний үйл ажиллагаа хязгаарлагдах шатна улам нэмэгдэнэ гэсэн үг. Бид нарт хууль хэрэггүй, бид нарт зарчим хэрэгтэй. Одоо зарчим хэрэгтэй. Хуулиа мөрддөг байх хэрэгтэй. А бусдаар ямар нэгэн дарамт ирдэггүй байх нөхцөлийг л төр ин институцийн төвшөнд хийхсэн. Өөрө Улаанбаатар нэвтрүүлгээ хийж эхэлсэн сош нилээд олон дугаар зарим нилээд үнтэй гэж үнтэй ихсэн гэж би сонссон. Ноцшил одоо зочноосоо тухайн зочныхоо санхүүгийн байдлаас хамаарад үнэ тогтоодгүй эсвэл одоо тогтмол тийм үнтэй гэдэг юм уу? Би ерөөсөө ханьш зарлж үзээгүй. Аа бас нэг овоо хэдэн доллар гэд шууд за мөнгө төлсөн байна. За одоо ярилцъя гэд явжсэн сураг байна. Аа тэр нэвтрүүлэг дээр манай Айзын хөтлөр тэр Айзын өөрөө үнэн хэлсэн. Би тэр нэг тухайн үед ирээдүгэ залуу штэ. Миний нэг дутагдал байна. Жохон ингэдэ нийтээр барьж идэв задуулж байгаа хүмүүс. Багийн нэг тийм жохон мөрөкт иддик тал байдаг. За тэрэн дээр нэг шудраг байдал маань шудрагыг эрхэмлдэг байдал маань алгуулч төгж магадгүй. За тэгээ би Айзыг оруулж ирсэн. За тэр оруулж ирэхэд тэр төргөө бүтээрийг төлбөртөө ярьцлага мөнгөтэй бацаа орж ирж байгаа. Ингээд мөнгөтэй ярьцлах юм гэж хэлнэ. Нэгэн тэгж хэлэх юм чи хоёлаа шоу байч. Тэгээ бүр олон хүн үзэг. Тэгээд Айзын надад авчирч өгсөн. Одоо тэр бичлэгэн байж байгаа. Ширэн дээр тавьсан, би тоолоо тавьсан. Ширэн дээр хүмүүс хараа байж гэлт. Тэгээд нэвтрүүлэг дусаад нэг авлаш үгэл гэр мэл авах гарсан. Тэр бичлэгийн би хадгалал авсан. Тэр чинь би тэрэнд чи итгээд өөрөө чи бөөх нэг дугаараасаа нэг 10,000 доллар ер нь 20-30 сая төгрөгийн төлбөртэй одоо хийдэг юм байна ярьцлага гэж. Монгол тийм өндөр үнээр хийдэг Монгол тулхын 100 эрхэм л байгаа. Монгол тулхны 100 эрхэм харин ч үнгүй хийдэг гэд анаужин гişүн өөрөө тайлбар өгсөн. Мэдтэг. Яг хүнийг хардах яг.
За. Дээр нь би ер нь өөрөө хүмүүстэй мөнгө ярих их дурггүй. Би харин ч их мөнгө яриад хэдэг өгөх юм. Тэрнээс чинь шалтгаалаад нэвтрүүлэгтээ оруулах хэсгээ шийдгээ сонгодог байх гэж бодоод байгаа шүү дээ. Одоо энэ би чинь нэг нэвтрүүлгээ анхудаа оюуны өмчөд бүртгүүлээд 50% нэг хөндөр үнээр зарсан сэтгүүлчтэй. За шидээр зарсан гэлээ. 2019 онд. 19 онд NTV телевизэд орохдоо оюуны өмчөд бүртгүүлээд Улаан Балынхаан 50% тухайн үеийн ханшаар 500 сэтгэргээр зарчлаа. Нэвтрүүлгээ би тэр бумаар үнэлж ирсэн. Нэвтрүүлгийнхаа дундуур гарах рекламын ханшийг өндрөөр тооцохыг шаардлага тавьж орчлоо. Анхудаа тэр бумаараа өөрийнхөө одоо нэвтрүүлгийг үнэлсэн байна. Ингээд нийт олсон рекламын орлого, ивэнтгчийн орлого. Бүх орлогын 50% би авна. Оо зөв. Харилцан ашигтай ажиллая гэдэг гэрээг хийж чадсан баг анхны сэтгүүлч баг. Телевиз юм. Монголын лав. За тийм ээ. Монголын лав. Тийм. Тэгээд ингээд тэр чинь надад ингээд өсөөдөх шаардлага байхгүй байхгүй. Би өөрөө бүтээтгүүний хамтраад борлуулж байна. Тэгээ энэнд надад итгэж дэмжсэн тийм телевизийн удирдлагад баяр хүрт сахирал үнэхээр талархаж авдаг. Энэ үнэхээр бас нэг зөвшөөрдөггүй байхгүй ойлгодгүй шүү дээ. Би олон телевизүүдтэй уулзж байсан. Би одоо бүр ийм хүртэл санал тавьж байна. Одоо ингээд улаан бол нэвтрүүлэг явьж байна. Дүндүү дөрөв реклам байна 20 минутын борхон байна. Амар сүлдө багтгаа байна. Блок рекламын блок орж ирж штэ. Тэрний эхний гуравт нь тустай өнтэй. Оо за. Тийм жишээлбэл тэрийг саналыг бид нэр өөрсдөө тавьж байгаа байхгүй. Хил хийж байгаа байхгүй. 50-50-аар хуваахад хуучин NTV телевизээр тэр цаг дээр гардаг байсан нэвтрүүлгийн дундуур гардаг рекламтай адилхан л ашиг олж байгаа байхгүй. Заримдаа илүү болж байгаа. Тэгээд нэг нэвтрүүлгээс нууц шүл одоо зөвхөн рекламаас нэхэд хэдийг бол. Оо. Өөрчлөж чинь оногддгүй. Байна байна. Ян занц штэ. Чин тэгээд нөгөө нэг улирлаас шалтгаална. Бизнес үт чинь улирлалтай тий. Сезонтой гэдэг ян занц. Ямар ч хэсэн л гайгүй. Амби одоо ингэж ямар ч үсэн Америк Америк яваад өөрөө зардлаа гараад хичээл мэл тэнд ингэж ажил хийхгүй амтарч амтраад штэ. Тий. Тэгэхэр чин олчлох. Би тэгтээ өөрөө чин гинтхэн Америкт сурахаар явцсан гингүүд за нөгөө нэг ган төмөр сайд байхдаа боловсролын зээлийн сангаас нэлээд олон хүнд боломж олгоод зээлийн тэгэлсэн гэж сонсогдсон. Лодогоо бас нэг гайгүй тийм сургууль руу бас дэмжиж явуулчихжээ гэж бодсон шүү. Тэр нэрээ боловсролын зээлийн сан гэд ган төмөр сайд тийм өлөн байсан бол би Хализийн 2016 онд хамгийн түрүүнд сургуульд явуулах залуугийн нэг нь байсан. Харин тийм. Тэг өөрөө тэгж яваагүй. Надад нэгч тийм санд би ер нь шүү дээ нэг үнэн хэлэх үү. За. Ган төмөр сайт шүү дээ. Анх би 12 онд шууд телевизээс боловсролын аманд очиж ажилд ороод 4 жил стратегийн газар. Тэгээд ерөнхийдөө би гамбир ток шоу гэж хийдэг. Бас тэндээ бас хөөрхөн нэвтрүүлэг гэсэн бус юм уу та ян зан зэм хийдэг. Давхар зураг авдаг хөөрхөн орлоготой. Сэтгүүлж байлаа шүү дээ. Ган төмөр сайттай тэр яманд 4 жил ажиллах. Одоо барай салсан шүү дээ би. Юу гэсэн үг? Хевлийн юу ч байхгүй. Боловсролын яамд хевлийн төлөгч хэр бас ингээл тодорхой хэмжээгээр ямар нэгэн гуйлт юм уу гэл янз бүр юм дээр өөрөө бас зүгээргүй байхгүй. Юу ч байхгүй. Хамгийн амар нь өстөд тэ ган төмрийн нэг онцлог нь тэр байхгүй юу? Тэ. Одоо ингээд энэ маань тэрийгэ энийгэ тэ нийгмийн асуудал масуудал тэ одоо ингээд хамтраад ингээд нэг мөнгө хийдэг юм чинь одоо энэ хүмүүсийн ярьж байгаа ерөөсөө тийм хүн биш байхгүй. Нэг ч асуудал байхгүй. Одоо ингэж ярьж байгаа юм та нар сонсдоо. Нөгөө нэг ямар шашны асуудал ч нэг юм 10 хэдэн жил ярьж байна. Тэгээд нөгөө боловсролын зээл, төлөгдсөн зээлийг л яриад. Өөр ярих юм байхгүй нэг та боддод 3 удаа гишүүнээр сонгогдоод 4 жил тасралтгүй сайт хийхдээ нэг мөнгөний асуудал үүсгэхгүй байна гэж боддоо. Тэг. Баргийн анти юм байхгүй шүү дээ. Захааныг дийцээд томлогдоод нэг хэн жил болохтол машины хэрэг, вагоны хэрэг үүсгэл амьсгал царайлал. Тэ? Гэт хамгийн олон хууль бус зээлийг тэрхэлсэн гэсэн хэлэмд оролцсон. Хууль бус биш. Одоо ингэж байгаа юм. Зээл тэглэх тухай асуудал байна. Би өөрөө боловсролын яамд байсан учраас тэр мэдчихэж байгаа асуудлын хүрээнд ярив. За боловсролын зээлийн сангийн нэрээ тий. За. Боловсролын зээлийн сан тэр ямар хүн зээл олгох юм бэ гэж. Яг гэж. Арга нарын хөвгөтд. Нэгд зориг нь чанартай боловсон хүчнээ бэлдэж авч байгаа. Зориг нь. Нэгдүгээр зориг нь. А ингээд ингэхийн тулд мэрэгжлийн тэргүүлэх чиглэлийг гаргаж ирж байгаа. За тэгээд энэ сургуулиудад тэнцэх юм бол зээл олгоё. За зээлээ аваад чи сурлаа. Сураад чи ирэхгүй бол тодорхой заасан хугацаанд ирж тодорхой заасан хугацаанд Монголд ажиллахгүй бол зээлээ төлөөрөө. Энэ бол зээл хэвэр болно гэсэн үг. Төлөх ёстой. А хэрвээ хурж ирээд
тодорхой заасан хугацаанд тодорхой заасан хугацаанд тэгж ажиллаа хийх юм бол Монголд ажиллах юм бол зээлийн тэтгэлэг болгочихж байгаа. Төлөхгүй гэсэн үг шүү дээ. Тэгэд ягаад хар орд ингээд дэлхийн топ сургуулиудад тэнцсэн хүүхдүүдэд зээл олгоогүй юм бэ? Харин одоо нэг нөхөр яриад байгаа нэг би бүр харамсаад байгаа тэр залуу хүмүүс. Өөрөө маш сайн мэдчих. 10% нь өгчих. Өгөхгүй учраас би өөрт чинь зээл олох. Зүгээр зохиож ярьчих. Одоо энэ гантмөр өдөөс нь юм хилдэггүй болохоор гантмөрийг бүр ингээд хамгийн гүтгэхэд таатай одоо нэг ургамал тарихад таатай хөрсөгдөг шиг гүтгэхэд хамгийн таатай хүн гантмөр байхгүй. Хизээч хэрвэл хийдэггүй байхгүй юм цаг хугацаа юмыг харуулна. Би өөрөө зоригтой жижиг зодон хийхгүй би чигээр явна. Бүгднтэй нь учир болж явна. Яг тэргээр л явдаг. Одоо гантмөр бүр амар их зодууллаа шүү. Тэгээд тэр зээлийн сан дээр тэр нөхөр яриад байна лээ. Би маш сайн мэдж байгаа тэр залууг. Өөрөө мэдж байгааг юм. Тэргүүлэх мэрэгжлийн чиглэл гэж байдгийн. Тэр мэрэгж Монгол улсад биш тээ. Альч цаг үед улс төрч эдийн засгч хэрэггүй. За тийм хэрэг. Тухайлч хэрэггүй заа. Тий. Бүр зүтгүүлч хэрэггүй заа. Тий. Тэгтээ тэр бүр ингэж хог нэгээрээ зах зээлд халдсан. Тэгсэн. А тийм байхад тэр хүн Харвард төгснө үү, хариг хариг дээр боловсрол эзэмшин шнө хүнд ч хамаа байхгүй. Ийм байж болохгүй журам болж урамштай. А за тэгэхээр нууц биш бол одоо ингээд улс төрчд юм уу сайд гişүүдийг ингээд одоо 4 жил дагсан сэтгүүлчд бол тодорхой хэмжээгээр нийгмийн асуудлаа шийдвүүлдэг л те. Хоёр анхдаасаа тэгж тохирч одоо асуудлаа зарчмаа ярьж ороогүй хамтарч ажиллаагүй юм байна гэж ойлгуул. Тийм үү? Анх намайг танилцуулгад юу гэжсэн бэ гэхээр нэг л зүйл надад анх танилцуулж ирсэн ах маань хэлжсэн. Манай цооны мэдээ сонины эрхлэгч байсан болтой байх л та. Миний сонины эрхлэгч, миний телевизийн захирал, миний босс байхгүй. Зүг залуу байгаа. Тэгээ чи зүв залуу таагаад төрд нэг ажиллаад үзчихэл гэсэн байхгүй. Чамд хэрэгтэй. За. Тэгээ төлийн цалин муу. Гэхдээ чамд цалингаар мөнгөөр орлуулшгүй юм. Үнцэн нь бол чамд үлдэнэ л гэсэн байхгүй. Ямар үнцэн яах вэ? Одоо би энэ ажил мэргэжлэлээр харуулаад таш. Тий. Миний тэр 4 жил тэр мондөг хүмүүсийн дунд ажилласан учраас Монголчуудны төрийн албаныхыг айгүй янз янзаар бид нэр дүгнээд байдаг болохоос биш. Ер нь төрийн албанд ажиллаад үзэхээрээ тэр яг нэг яригддаг хүмүүсийн нэрний арталт тэр байшинт ямар мондөг хүмүүс байдаг ч удаан эрдэнэтэд жинхэнэ ухаантай хүмүүс төрийн ажлыг яг авч чаддаг хүмүүс байдаг. Би төрийн байгууллагад ажиллаж үзээгүй болохоор магадгүй төрийн байгууллага бол ер нь ард иргэдэд нэлээд хүн суртал гаргасан гарын хүндрүүлэхгүй л бол ажлын нэлээд удаан бүтээхгүй ч байх ийм одоо тийм үзмжээр ханддаг гэж ойлгоод байдаг шүү дээ. Мэрсэрний үйлчлэгээний албанд алдаа гаргасан хүмүүс л ингээд нэг төр яригддаг болохоос төрийн албанд ажиллаж байгаа яг бодлогын байгууллагад ажиллаж байгаа бодлогыг боловсруулж байгаа, бичиг баримт боловсруулаад сууж байгаа, судалж байгаа тэр хүмүүсийн хүчин төл өнөөдөр Монголын төр явж байгаа шүү дээ. Өнөөдөр энэ зургатаар гардаг улс төрчдөд хинэн ч бичиг баримтаа яг өөрөө боловсруулаад судлаа суух шүү дээ. Бас нэг шашны асуудал ярьдаг шүү дээ. Тэр үүний үйл явдлыг үүний бас сүлд ямар юм нэг илээ манай энэ өргөн болорт яг яриад байгаа чи юу лээ. Тэгэхээр өөртөө сонсооч бас нэг шинэ уурсгал байна лээ. Монголын боловсруулалтын хөтөлбөрийг шашны байгууллагууд өдөртөө тэр нэг тэр Монголын боловсролын хөтөлбөрийг хийсэн 3100 3100 мянган багш нар эрдэмтэд судлаачид сонсоод зүгээр нүджгээ таглаж байгаа. Юу дэмэрч байгаа гэдгээр ойлгож байна уу гэж. Боловсролын хөтөлбөр гэдгийг чинь зүгээр нэг сайд хийдэггүй байхгүй. Нэг газрын дарга нэг юм уу улс төрийн томилгоогоор хийсэн юм уу вагинод чадахчгүй хийлгэхчгүй. Тэр өөрөө сэтгүүлж байхдаа бас ингээл төрийн алмаал байл ингэдэг байлаа. Төрийн ажилд орохоор тэр нэг алдандаа ингээд ажиллаад үсгээр төрийн ажил яаж явдгийг ойлгочихж байгаа байхгүй. Тэгээ одоо ингээд нэг хөндлөнгөөс ингээд ерөөсөө л нэг сайд гарч ирээл энийг ингээд бичлээ те. Ялангуяа боловсрал энэ ч мөр онцгой салбар. Өөрөөлөх юм бол энэ улс төрийн шийдвэр шууд нөлөөлөх боломжгүй салбар яг 3 сая хүний салбар шүү дээ. Өөрөө ямар ч ихсэн одоо боловсралтын зээлийн сангаас зээл аваагүй хүнээс ямар нэгэн дэмжлэг аваагүй өөрийнхөө бор зүрхээр одоо сургалтын төлбөрөө төлөөд явж байсан хэрэг одоо аль сургалт хэдэн долларын төлбөртэй сурч байна? Одоо би нэг Калифорнид дэлхийн топ 10-т байдаг нэг хоёр сургал байдیں۔ За. Тэрний нэгийнх нь хэлний бэлтгэлд. Ааха. Байсан. За. Байж байгаа. Гэтэ надад урт хугацааны чөлөө өгөхгүй гэсэн. За. Тэг ямар ч чөлөө хүссэн. Үнэн хэлээл одоо ийм нөхцөл байдал байна. Би өгсөн юм. Тэр чинь төлбөр нь айгүй сарын 1000 орчим байдаг. Сарын 1000 доллар. Тийм хэлнэ. Тийм. Тэгэхээр нэг жилийн 12000 гэх юм ба шүү дээ. Жил жингээ явна гэх юм бол. Тэгээд тэр явц дундаа бид нар чинь
шалгалт баргалтай өгөө тэмцэх юм бол цаашаа сургууль руу орно. Цаашаа сургуульд орохдоо тэтгэлэг авч орно. Аа. Цаашаа сургууль гэхээр Калифорнийн сэтгүүлчийн мэрэгчлэр Калифорнийн их сургуульд орно гэсэн үг үү? Калифорнд байдаг том дэлхийн томоохон хоёр сургууль байдаг юм. За алинд нь? Айлэлэнд нь л бодол байгаа. Нэгэнтэй нь бол үндсэндээ бид нэр ер нь сурах гэжсэн та одоо би одоо нэгэнт ирдсэн юм чи энэ тухай бас ярихаар нэг тий сургуулиудад сураад өгсөн хүмүүс юм зэн хүмүүс биш үү? Тэд нар ч бас амбицлаад энэ боловсрохыг сурахыг ер нь юу гэж ойлгоод байгаа юм. Гэт дургүйг нөрчих магадгүй. Ямар замаар явж харагддаг юм шиг харагдах магадгүй. Тодорхой юм шиг тэтгэлэг олдно. За үлдсэн зардлыг нь бол тэгээд өөрөө янз янзын байдлаар босгоод болох байхаа л гэсэн айдлагтай л явжсэн. Монголд аль сургууль төгслөө? Хевлийнүрэлэнгийн дэргэд сэтгүүлчтэй сургууль. Анх бол өөрөө нөгөө фото сэтгүүлч байдлаар ажиллаж исэн тийм үү? Тэгээд сүулдэ бичдэг болсон юм байна гэж ойлголоо тийм үү? Фото сурвалжлагч тэгээд заримдаа нэг манай зурагч чи өөрсдөө мэдээ хөвчл явцдаг шүү дээ. Манай зурглаач нар хүртэл мундаг зурглаач нар байдаг шүү. Сэтгүүлчээс илүү шахуу болцсон тийм. Манайх нар байна. Одоо танаа телевизэд байна. Манай телевизэд байна. Тэгээд бид нар чи ингэ нэг үйл явдал аваад дараа нь гарсан мэдээ уншаад яхаар сүулдэ ингэ өөрсдөө бичээл юм байл. Яг энэ зэл юм хийгээд хэвчээ. Чи 2 дугаар курсд гэсэн үг шүү дээ. Бат хуйгийн шив. Тэгэл байх. Одоо 100 мэдээ сонинд анх намаа дадлагаар очиход Утган байр эрхлэгч, отоогийн эрхлэгч, утган байр эрхлэгч, орлогч эрхлэгч байсан. Тэгээ намайг дадлагаар ажилуулсан. Тэгэхдээ намайг зураг авдаг, их сайн авдаг гэж хэлсэн. Тэгээд цэрин надад тах маань надад тах аппарат өгөөд зураг авахуулаад надайх намайг голоогүй тулдаа би бас үлдсэн шүү. Тэгээд намайг зурганд гүйлгээд тэгээд зүйлдээ болтойг эрхлэгчийнхаа нүдэнд өртөөд тэгээд болтойг эрхлэгч намайг шууд ажил гэж надад цалин өгөл явцсан шүү дээ. Наад их өндөр цалин өгдөг. Би сонинд байхдаа сая 500 соёс төрөнөөс л авдгс бичлэг юм. Хитэн. 2078. Үх. Тэр чинь одоо дундад цалин 300 байсан. Нада 300 5600. Вэ, тэр 300 байсан юм аа. Энэ одоо нэг юм дундад ажил хийдэг сэтгүүлснэр тгийж авдаг байсан. Би одоо аюул сайн мэдчихэв. Аа. Би зураг авдаг. Тэгээ дээр нь эвлүүлэг хийдэг. Тэгээ тэр болгон дээр чинь бичлэгийн шагнал бичигддэг. Тэгээл дандаа хурал дээр мактуулдаг. Нэг янзэн эвлүүлсэн. Энэ зураг супер гэл ингэ мактуулдаг. Тэгээ дандаа үнэлгээний хамгийн дээд нь авдаг. Өдөр тутмын сонинд ажиллахад бол дандаа тийм сенсацтай одоо юуны үйл явдлын араас ингээ хөөцөлдөж явж биччихэж тэр нэг хүмүүст хүрдэг штэ. Тэгэхээр тэгжиж өндөр шагнал авна штэ. Сонины нэг онцлог нэр байна штэ. Зургийг бичлэгтэй адилхан үнэлдэг байхгүй юу? Мэдээтэй нийтлэлтэй адилхан үнэлдэг байхгүй юу? Тэгээд тэрнийх нь дандаа топик аваад гарчин. Наттай адилхан ингээл надаас хамаагүй илүү юм бичээл тий. Өдөр чинь суугаад бичиж байгаа хүмүүсээс илүү би аваад байхгүй юу? Тэгээд нэг амралтын өдрийн сонинд өөр мэдээгээ тэрэн дээр чинь би эвлүүлгүүд хийдэг. Би хэрвээ авч чадхааргүй зураг байх юм бол эвлүүлэг хийдэг байхгүй. Одоо миний хийсэн эвлүүлэг өнөр бүлмүлгээд янз янз энэ нөхцөлөд чинь би хийгээд зөндөл эвлүүлж яйла. Хуурх ажил хийжсэн биш. Тий, одоо зургаар төрслөх ажлыг хийж байна. Доромжилж бол байгаагүй. Энэ бол манай редакцийн бүр бодлого, манай хийний болтойг эрхлэгчийн бүр зарчим байхгүй. Хүний гүтгэж болохгүй. Яжилж болно. Яжлах, доромжлох хоёрт ухааны асар их ялгаа гэж заа зургсан байна. Өөрөө их хацтай юм байна. Сэтгүүл зөөрөө дөнгөж ороод л өөрийгөө аюул өндөр төвшөнд үнэлүүлж чадсан юм байна тийм үү? Одоо ч гэсэн тэр ирчээ алдаагүй яваа байна. Тийм, их хацтай. Үнэхээр хацтай. Дандаа мундаг сайн хүмүүстэй таарч ирсэн. Зуны мэдээд өчхөн өн ард ирэх сонинд дадлагаар очиод эхний өдөр хөөгдөж гарч ирсэн. Энэ одоо энэ амундраа цагтралт. За, яа хөөгдс. Амундраа шүү дээ. За, тийм. Ард ирэх эрхлэгч байсан. Намайг дадлагаар очиж байгаа. За. Намайг хөөж гаргаж ил тэр хурал дээр өглөө маргалтал. Яасан. Тэгж явж ил. Өөрөө эрхлэгчийн хаан том дуурсан юм аа да. Гэж болохгүй шүү дээ. Үнэхээр жоохон характертай баг юм. За. Тэр нь болохгүй шаардлага тавьгарч хүн уурлна үст дээ. Ойтон байсан ч гэсэн хүн шүү дээ. За. Тэгээ хөөгдөө гарч. Өөр дадлагын ойтон байж эрхлэгчийн урдас том дуурсан. Тийм ихний өдөр шүү дээ. Бицтэй хөөгдөө. Тэгээ хуруугаараа гацлзуулаад аюул болоо. Тэгээ хөөгдөө гарч ирсэн. Тэгээд зөвний мэдээ сан нэр багш дарим багш намайг явуулаад тийш очиж болцоод. Аа. Оо ингээ хөөгөөд байх юм бол хэцүү юм хэцүү юм гэж бичсэн та аим шиг ингээл тэгээдсэн л. Тэгэл цэрин надад тах атгаа эрхлэгчтэйгээ азар танилцсаж. Надаах мал үндсэндээ намаа авч үлдсэнтэй. Эрхлэгчд тоогдох хүртэлх замыг бол ер нь. Тийм байх тий. Замын зассан. Зам зассан. Өөрөөр хэлбэл сэтгүүлч болоогүй бол ер нь ямар мэрэгчлэн болох байсан бол сэтгүүлч л болох байсан баг. Манай гэрийнхэн центрч төмөр зам байх байхгүй юу? Төмөр замчд. За. Одоо манай ээж бурууд нэг ах маань машинист гээл тий. За. Намагч нь төмөр замд орох гэж үзнэ үсттэй. Цалин баталгаатай, ажил нь баталгаатай. Тэгш. Надад одоо танил тал байна. Тийм үсттэй юм яаж насаар ажилдсан. Би үгүй гэж зүтгэж байгаа. Сэтгүүлч болно. За. Чи өстой. Ямар мөн надад чинь яаж амьдрах гэдэг чи сэтгүүлчээс их юм алга. Сэтгүүлч болно гэж багс.
Аав ээж танд дэмжсэн юм аа? Дэмжээгүй шүү дээ. Тэгэл өөрөө сургалтын төлбөр мөлбөр хийгээл гэрээсээ бүр мөсөнд нөөж аваад л тэгэл мэрэгчлээ сонгосон шүү дээ. Өөрөө сургалтын төлбөр төлсөн. Төлсөн шүү дээ. Ямар баян баяртан байсан юм чинь. Ажил хийж байгаа. Аха. Цагаан ажил хийсэн гэсэн үг үү? Тийм, шүний ажил хийж байгаа. Одоо Жигүр гаранд шүү дээ. Жигүр гаранд чинь манай энэ офис центр гэдэг энэ талбай орталд офистой тэрнийхээ дор бассейн тавила. Зөв би нэг жишээг нь хэлж байгаа шүү. За. Бассейнтай. Тэрэнд нь би шөнөөр шүний хэлж гэж байдаг байхгүй. Цэвэрлэгийн ажил хийдэг гэсэн жишээлбэл. Тэс гайгүй цалинтай. Бассейн цэвэрлэдэг. Бассейн цэвэрлэдэг. Гарандаа эскоч ороочих ал ус түвэн. Усны туслаарчаал. Яагаад нөө VIP үйлчлэгтэй. Аа. Тийм байсан. Тэгэл ер нь олдсон бүхэл ажлыг хийдэг гэсэн. Ажил хийх гоё шүү дээ. Ер нь юм зарна. За. Солиог авах уу? Наа, исэн бус юм зарна. Готл бүснээс авахлаа. Одоо жишээлбэл нэг юм дамжин өнгөрөх олон улсын богонууд явдаг байхгүй. Тэгээ нэгэн жишээ дуртай. За. Барсаас очивол нэг 100-150 төгрөгөөр том ус аваад хөлдөө чинь. Тэг. Ингээд энийгээр явахаар бид нэр доотлол нь $1 гэж зарах шүү дээ цонхоор. За. Тэр чинь ингээд 3-4 нугурчиж байгаа юм. 5 нугурчиж байгаа юм баг. Заримыг аваад зардаг те тэр. Вагцаал чинь бас тэгээд их хөлийн газар шүү дээ. Хөлийн газар халуун тэгэл наацхан. Тэгээ бүр тейшн дээр нь үртэл байсан гэ. Надад хийж үзээгүй ажил их ховор. Их ховор. Одоо барилга дээр үрч ажиллажсэн жокуп дээр миний одоо шавын тавьж, шалын дэвсэжсэн. Одоо зочд хөөрхөн дим буудлаа ажиллаж лээ тий. Айл ит хөөхтүүлээ. Отхон. Айлын багчуул нь их их. Тэгэл ээж ахトゥуны дэмжлэг бол зэрэг л ерөөсөө өөрөө хар буур ажил хийхгүйгээр л болчих байсан л юм байна тийм үү? Эхлүүлсэн. Тэгээд явах үед жоохон том болоод эхлэхээр өөрөө юм хий гэж бодож эхлэхгүй та. Ер нь хүн тэгдэг шүү. Ер нь хүүхд тэгдэг шүү. Яг энэ амьдрал мэддэг хүмүүс бол айгүй сайлгоно хүний нэг. Ах ихч хэдэн ах ихчтэй гэсэв үү? Хоёр ихчтэй, нэг ахтай. Хоёр хөөрх ихчтэй. За, тэгээд ах ихчтэй ер нь одоо өөр ингээ санхүүгийн эрхчлөлд хүрсэн гэдгээр магадгүй ахч нартай туслах, дэмжих үед эсвэл тэдрээс тусламж авах үе гардаг уу? Гарна гарна. Гэтэ бид нэр бол бас их онцлогтой гэр бүл. Ер нь гэр бүлийн хүмүүс л миний аав, миний ээж ер нь би тас болсууд. За бүр өстө бүр нэг эцсийн мөчөд нэг нэргүй дуудлах юм шүү дээ. За л одоо минь нэг ирэхгүй болохгүй бол шууч гэдэг юм. Энэс одоо ингээд өгч тэгээд өгч гэдэг яриа бол байхгүй. Үнэхээр байхгүй. Одоо ингээд би боловсролын яамд ажиллаж ийлээ. Нэг удаа би ахагч нараасаа дуудлага авч үзсэн. За танаа дүүч ажилдаг гинэ ч юм уу те. Тэгээд энийг нэг яагаад гэвч намар болгон сургуулийн хүүхдэд оруулаад гэвч гэл те. Тэг ш. Одоо миний хүн чанаргүй нэр авсан маань бас тэр ш. Сэтгүүлж дундаас энэ жоохон тэм нэртэй би чинь. Тийм. Тэр үеэс эхэлцээ. За. Яасан гэхээр нөө ман сэтгүүлч чи бүгд гоон үсттэй. Лото манаа хүүхдээ чинь оруулаад гэвч манаа энэ манаа хамаатан бүгд. Вирус мань барахгүй наач би мэдэхгүй. Би чадахгүй. Тусладгүй. Сайд нь дэмжихгүй учраас үгүй л гэдгэсэн баг. Нэг талаараа нөө хүн лай болчихгүй шүү. Аа. Сайдын нэр байрал бусад туслах нар шиг гуугаал тий. Очоод уулзаал явахгүй байнал та. За. Тэр маань ч болсон. За, сэтгүүлчдээ тэгж хандсан байх. Аав ээж ах дүү нартай арай өөр ханддаг байл. Баггүй одоо тэрэн дээр тэр хэсэг дээр бол би төрийн алданд ажиллаж байх та гэдэг нь яг тэр хэсэг дээр бол нэр муутай хамаатнуудтай. Хамаатнуудтай. Туслалтгүй. Тийм. А манай ах ихчээс бол дуудлага ирж байгаа. Нам мэдхин ч. За. Нөө наад бүтггүй. Хадан дэс гарсан дээр. За. Бидний өөрсдийг хүмүүж ял нэг тэр байхгүй. Өөрөө тэгээд яг уу өөр өөригөө болгоо явдаг энэ зан чанараа хүүхдүүддээ бас яг тэгж хандах. Яг тэгж. Одоо би ингээл хүүхд нь миний хүүхдүүд бол яг л дураар авсан. Одоо том нь идэв лээ. 17-той. 17-той. Хөө одоо сургууль өгсөж чинь аль сургуульд оруулах уу яах вэ гэвэл толгойн өвчин бол чинь өөрөө шийднэ тэр хүүхд. Өөрөө чинь санхүүгийн хөв дэмжлэг үзүүлэх хөөлгүй. Мэдээж хэрэг одоо сургуулийн төлбөрийг бид төлж байгаа шүү дээ. 18 хүртэл төлнө. Сургуульд орвол сургуулийн төлбөрийг төлнө. Бусдаар бол өөрөө шүү дээ. Ер нь бол манай хүүхд отооч одоогоор ажил хийдэг хүүхд шүү дээ. Тийм үү? Хөлбус. Тэгээд жишээлбэл тэр насан туршид хүүхд ажил хийж болохгүй шүү дээ. Тийм нөө хүүхдүүд чинь энэ тийм ингээд 100 жишээлбэл хонь мал буулгах гэхэл имэйлтгээл найзуудтай хамтрал очивол ачаан ачаа цэцэл байж дээ шүү дээ. Тэгээд нэг ойр зүрийн хэрэгцээнийх нь мөнгө нь өгчихэж байгаа. Өгөөч дээ тэр нь цаддгүй. А тэрийг хангалттай өгч болдгоо байхгүй юу? Би одоо жишээл хүүхдэд харилж байгаа маань тэр байхгүй. Ааха. Өгч харилдгүй шүү дээ хүнийг ер нь. За. Өөрөө өөригээ даахын салхиш уургийг авч чадах хэмжээнд өлчөржүүлж харилдаг. Ааха. Манай эцэг өвгөдөө сургаалт юм шүү дээ. За. Өглөө эрт хоньны өтөг бууцсан дээр, баасан дээр, нойтон баасан дээр хөл үсгэн гүйлгдэг. Хашаа зэвэрлүүлэхдээ өвөө маань хөл үсгэн гаргадаг гэсэн цум. Жохон багт.
бороо орж штэ. Зүгээрээ баас халуун минийхүү битгий зүгээр. Тэгээ хоол өвдөггүй. Шүд өвдөггүй. Бид нэр одоо хүүхдэд ихийг зөвшөөрдөг байхгүй. Ийм ин шаазан мэн. Гангар шаазан мэн. Хахарчгүй дээ. Би одоо тэг ил. Гам болор мэн. Тэ? Оо сүд болол өйдөг. Тэгсэрэгөө хүүхдийг хүн биш олгож хайж байгаа байхгүй. Одоо хэдэн хүүхдээ лээ? Би дөрөв хүүтэй. Дөрөв хүүтэй. Өөх, лахан бэрх нэртэй юм байна. Тэлгүй байх. Аа, тэгээд ер нь босод одоо баг хүүхдүүдтэй ч бас яг ингэж хатуу хандах уу? Ээжүүдэд бол тийг санагдана шүү дээ. Ээжүүд тэгээс ээжүүд ээжүүдтэй бас нэг өөр одоо өөр өөрсдийнх нь ингээд гэр бүлийн хүмүүжил тэр нэг хүмүүжлийн бас нэг арга барилуд байна тийм ээ. Манай эхнэр бол аваал хүүтэй гарчдаг ш 5 сар өнгөрөөл. Тийм үү? Тийм. Оо, жоох хүүхдүүд ч аваал 5 сар өнгөрөөж гараал тэнд сайхан гэр байруулаад тэгэл 7-8 сар хүртэл ирсэх хөдөө. Манай их нэр төвжээртэй. Тэгэл тэдрэч ирсэх хөдөө ингээд яг халтгаалтайсэн юм байгаа шүү дээ. А тэрний бүчинд өнөөдөр бид нар чинь ядас шүд сайтай шүү дээ. Яс сайтай. Их нэртэй нь ямар мэрэгчлээ? Адилхан. Адилхан сэтгүүлч л юм. Оо за. Тэгэхэд хоёр тэгтээ сүмчээр ажиллаж байгаа үгүй. Герман төгссөн, Австрийн сургууль төгссөн гэдэг. Өөрийн чинь ер нь одоо ингээд сэтгүүл зүйд нэлээд бас ингээд цаг наргүй ажилтаа энэ үед ардтай нь гол одоо түшиг толгуур болж байгаа юм байна. Хамгийн их ажил нь хийж байгаа юм шүү дээ. Тэгээд хамгийн их ажил юм байл шүү. Тэгэж шүү. Йоо йоо йоо. Дөрөв банд гэдэг бол гэрийг бол буулах нь үү? Амар амар. Буулах цааш. Тэгэхээр энэ бол ямар ч ажилтаа харьцуулахгүй ажлыг л хэлнэ. Би бол өстой дисггүй гэж одоо өмнөс нь би чинь ингээд хүмүүсийг ингээд эхнэрээ эцгүүд өөрөө ер нь балардгу. Эхнэр маань одоохондоо бид хэдий хэзээ өрхөж үзээгүй л байна. Үзээгүй байна. Аа за за. Чаа бас миний хүүхдүүд ч жоохон л тоо. Одоохондоо тэгэл. Одоо багна. 2 сартаа. Өөрөө одоо хүүхдүүдтэй нэм жоохон байхад ингээд Америкт сургалт авчих. Гэр бүлээр хамт явсан гэсэн үг үү? Эсвэл гэр бүлээр хамт явсан. Очоод бит 2 хүүхдтэй болсон байна. Аа. Үйлүүд одоо ингээд 30 гаруй сэтгүүлч одоо яаж татагдаад байгаа асуудал байна шүү дээ. Тэгэхээр энэ дэр өөрийн чинь магадгүй бас ямар нэгэн алдаан дээр чинь дөрүүлүүд бас нэг юм ямар нэгэн хэрэг тогтчих вэ гэсэн болгоомжлол байна уу? Миний мэрэгжлийн үйл ажиллагаан дээр одоо бол боломжгүй байна. А нэг орлого одоо ярилцлага хийгээгүй учраас харцсан гугай байна. Ярилцлага тоом, миний тоом чих хурц шүү дээ. Бас их хурц. Тэгсэн хэрнээ тэрэн дээр нэг үгийн алдаа гарахгүй байна. Тэгээд манай сэтгүүл зүйн зарчим дотор байгаа шүү дээ. Нийтлэл нэвтрүүлэг таамаглаж болно. Хэрвээ таамаглаж байгаа бол таамаглаж байгаа дуртна. Зүйлэл ишлэл зүв ашиглана. Их сурулж дуртна. Их сурулж дуртна. Айгүй амархан юм байгаа шүү дээ. Угна. Таавал маш сайн байна. Айгүй амархан юм байна шүү. Энийг мөрдчихд ер нь тэр цагдаа дуудагддаг давтамж тоо бол 99% багасан шүү. Цэг таслалаа зүг тавиал. Тэр утсан үгэлдэг гэдэг жишээ шүү дээ. Утсан үгэлдэгэл кавичкийн тавал болоо шүү. Утга шилжүүлж гин. Яг үнэ. Зүгэрлж гин. Бид нэр анханасаа бичгтээ үгээ бодож бичдэг байхгүй. Тэгдэг. Хаан цаг таслал таслал тавих уу? Хаан өргөлттэй хэлчихв. Үгээ хэлсэн сонгох хэрэгтэй. Хурц юм юусоо хэлээгүй мөртлөө. Өргөлттэй үг ингээд хэлэхэд нэг хурц хэлж байгаа юм шиг үлдэх. Одоо сайн миний үгийг текстээр болоход юусоо хурц биш цай. Сая одоо дөнгөж энэ хүртлэх ярьж байгаа яриг юм аа. Өргөлттэй гэж ингээд яриа сонсохоор л энэ одоо яагаад агсараад байгаа юм бэ гэж байгаа юм шиг сонсох зарим. Тэгэхээр энэ хизээ ямар үгийг яаж хэлж дуудах бичих гэдэг чинь өөрөө монгол хэлний л асуудал байхгүй тэрнээс тэгнэ. Тийм л тээ. Тий. Энийг л ашиглаа сурчсан бид нар цагдаа дуудагдахгүй гэж би бүгд нь хэлдэг. Би лодо самбуу гэж сэтгүүлчиг арай өөрөөр төсөөлжсэн чинь яг ингэдэ ярилдсан чинь шал өөр хүн бах юм. Би буруу ойлгосон уу? Эсвэл та өнөөдөр миний ярилцлаганд өөрөөхөө биш үү? Би өөрөөхөө бүх ярилцсан дээр өөрөөхөө гэдэг чинь амар үүдэг байхгүй юу? Өөрөө зовдгүй. Тэгтээ та ингэж ярина. Тийм. Юу гэдгийг альбын ёсны ч гэдэг юм уу их тийм бие цэгэнсэн байдлаар яриад байгаа байхгүй юу? А тэгэд нэвтрүүлэг хөдөлж байгаа тэр тойм хөдөлж байгаа байдал чинь шал эсэргээрээ байдаг байхгүй юу? Тэгэхээр наад зах нь сэтгэлийн хөдөлгөөнөө их барьж яриад байгаа шиг бахи. Би чинь зочин шүү дээ. Ярилцчихсэн бол би танаас ярилцлага авчихсан бол эсэн бусын айл аяг үзүүлнэ. За. Надад би танаас үг сонсох гээд шүү дээ. А би одоо зочин байхгүй. Тэгээд ярихаа л хийнэ. Таны асуусныг л бодож хариулна. Тэ? Асууж байсан бол би шал өөр байх нь. Одоо яг таны нэг яаж нэг үг юм унгаачихгүй гэдэл те. Суудл маань хүртэл нэг газараа тогтдохгүй шүү дээ. Ингээд тийм үү? Тэр чинь нэвтрүүлэг хийж байгаа ба зүгээр зочноор орж байгаа хоёр чинь арга барилаасаа өөр шүү дээ. За би ингэж асуугаар тэр тэгж хариул. Тэгээ араас нэг гэр ингэн. Аа наад тэр чинь бол нац задрахгүй тэгэхэр чинь гэдэл те. Нэг ясна нэг хүн судлал байдлаар хийж судалж байгаа шүү дээ. Тэр чинь бараг л психологийн ажил, психологчийн ажил хийчихэж байгаа байхгүй. Харин тийм. Тэр ингээд ерөөхдөө тэр зураглаар маань нэвтрүүлэг маань явддаг. Тийм. Өөрийнхөө одоо хичнээн дугаар хийсэн байх Улаан Балын. Тэр дугааруудаас
хинэн илүү сонирхолтой факттай зочин байсан бэ? Улаан бол нэртэй 300 дугаар байна. Ярилцлага 130-ийд байна. Тойм 150-ийд баг шүү. Ага бүр тоолцсон ба шүү дээ. Тэгээ ч одоо тоолж амжаагүй. Тийм баг шүү. Таних бол замбараг баг шүү дээ. Тий. 14 жил хэрэгтэй. Та гарчад байсан шүү. Хэдэн мянгаараа болно шүү дээ. Тий. Тэгээ таны тэр их урт замнал дундч орж байгаа гэх баярлалаа. Их гоё нэрээ тийм биш дээ. Энэ их олон мянган ч нэг болчих зам байна. Хин илүү сонирхолтой. Бүгд л сонирхолтой. За. Яг тэр нөө ялцчих байгаа хүнийхээ тухай миний хүүгийн нэг хэлсэн үг гэдэг. Аа та ингээд нэг удаа надад гомдохгүй юм анаа хөө. За. Том нь уу? Том нь. Надтай нэг юм ярих гэхэд би завгүй байх таахгүй. Тэгсэн чинь орой хоол идчих та хоолоо бид нар чинь тойр суугаад байт. Хоол идчихсэн чинь хэлж чинь. Аа та ингээд завгүй завгүй гэдэг. Огт танихгүй хүний тухай та ингээд ярьцлах хийдэг те тэрэндээ бэлддэг. Огт танихгүй хүний төлөө та хэдэн өдөр боддог тэр хүнийг. Огт танихгүй хүнтэй юу бодох вэ гэдгээ та хэдэн цаг сууж бэлддэг. Тэгэд миний тухай бодчихсон уу? Би тантай юм ярмаар гэжтэй гэж. Нэр үг бүр ингээд нэрт ороод нэр үнэн байгаа. Одоо та гэсэн бодоор. Бид нэр ингээд цаал таних хүмүүсийн тухай бодож байгаа байхгүй. Энэ улс ормоор ингээд цаал таних хүмүүсийн тухай. Амар хинэр зарцуулаад их хүүхдийн тухай нэх тийж олон бодохгүй байгаа. Ямар ч хэсэн миний хүү болно доо. Ирүүл багт тийм ээ. Гэт тэгэд би хүүгээ аваад Арангай аймагт очиод үгийн нуур сум аавынхаа нутагт очиод үгийн нуурын иргэд дээр камер засчгаад хүүгээ гинц суулгаад шууд. За. Хүүтэйг ярилцлага хийнэ. За. Тэгсэн миний хүү жигтэй хийх барьс тэрэнд. Аав надтай Улаанбал ярилцлага хийсэн. Тэгээд Улаанбал пэйж хуудсан дээрээ тавьсан. Тэгсэн. Тэгтээ би үнэнгээсээ бүх юмыг асууж өөрөөр нь бүх үнийг яриулсан. Нэгч нэмэлт хачир асалт байгаагүй. Яг тэр үед тухай үед мэдэрчээсэн яриулсан. Хинээс санаа зовхгүйгээр тавьсан. Миний хүү тэрэнд их баярлсан. Тэгээ тэр ярьж явах явцтай бид хоёр миний нөгөө асуулт утж мэдээж бодлоготой байна шүү дээ. Ягаад ингэдэг чи бид нэг нэгнийхээ тухай ингэж бодох болсон бай гэдэг тухай ярьж эхэлсэн шүү дээ. Тэгэхээр бага насныхын тухай, аавынхын багын тухай, тэгэл олон юмны тухай, амьдралын тухай ярьчих. Тэгэл хүү ойлгочих жоох байхгүй. Хүүтэйгээ ярьцлага хийсэн сэтгүүлч. Одоо та хоор баах шүү. Одоо та жишээлбэл ингэдэг одоо мянган мянган хүнтэй ярилцлаач таних хүмүүстэй. Зөв хувийн хэрэгцээ ч гэсэн охид төгөөддөг нэг юм. Яг ингээ хой суугаад ярилцаад аваад үлдчих. Та зүгээр 10-20 жилийн дараа, за бол 40-50 жилийн дараа, 100 жилийн дараа таныг байхгүйд үр хочч чинь тэр өстө ямар ч том ном зохиол киноноос илүү шүү. Тийм үү? Илүү. Ястаа сонин санаа байна шүү. Ястаа илүү. Бодолч байгаач. Тэр чинь харж амьдэрцгэн шүү бүгд. Ямар гайхамшигтай. Чи хов заяа шүү. Мянган мянган үнэтэй сууж ярилцаад тухайн цаг үедээ мэдээллийг дамжуулаад энэ мөрөн би сэтгүүлч ажлыг бурхны ажил гэж бурхны хүслээр биелүүлдэг ажил гэж боддог. Нийгмийн сайн сайхны төлөө, хүний сайн сайхны төлөө, энэ ертөнцийг цэгцлэхийн төлөө ажилладаг, зорддог. Хүмүүсээр сэтгүүлчдийн ажил их сайхан бүтдэг. Бурхан ямар нэгэн байдлаар мэрэгжил эзэмшээ бидний дунд ажил гэвэл сэтгүүлчийн ажлыг хийх хэрэгсэн шүү. Ийм ч биш. Ямар сонь тодорхойлтой. Сэтгүүлчийн ажлыг хинч одоо бурхны ажил гэж тодорхойлж байгаагүй байх. Бурхан эмчийг ингээд эмчийг жишээлбэл цагтааг онцгой ингээд ингээд өдөр нэг бурхны ажил гэдэг шүү дээ. Эмч бол урчсан сэргэлт эмчнүү байна. Гэхдээ ихэвчлэн үр дан гарсны дараа гэмтсний дараа эмчтэр очиж байна. Гал гарсны дараа онцгойгоо очиж байна. Хэрэг гарсны дараа цагт очиж байна. Тэндээс сэргэлдэг хүмүүс бүгд бурхад байхгүй юу? Бүхэл үйл явдал болохоос өмнө түүний сэргийлж байгаа сэргийлэхийн төлөө бодож ажилладаг хүмүүс бол бурхны ажлыг хийдэг хүмүүс байхгүй юу? Тэр би сэтгүүлч бурхны ажил гэж боддог. Тийм учраас бурхан үргэлж ивэж харж явдаг гэж би боддог. Гэхдээ сэтгүүлчдийн нэр хүнд сүүлүүд эрс унаад байна л да. Унах хэрэгтэй. Унах хэрэгтэй. Унах цаг нь болсон байхгүй. Яагаад? Унах хэрэгтэй. Тэгэх юм бол яаж бурхны ажил хийх юм чинь? Тэгжээч ихний бурхны ажил руугаа орно шүү дээ. Одоо зөвхөн ажил хийчих хэрэгтэй юм. Би зүгээр нийт сэтгүүлч мэрэгжлийн онцлогийн тухай ярьж шүү дээ. Жийхэн зарчмаараа ажиллах юм бол бурхны ажил шүү гэж. Одоо нөө зарчмаа мэдгүй нөө зориггүй болохоор үнэ зүйлгүй учраас савч хийгээд нь шүү дээ. Саваал ирсэн. Ингээл. Яг амьдрал харгаа болгочоод нь шүү дээ. Зарим. Тэгэхээр тэр бурхны ажлыг чөтгөрийн гараар хийгээд байгаа байхгүй. Сайн сэтгүүлч болохын тулд эхлээд өөрөө сайн хүн байх хэрэгтэй. Өөрөө эхлээд хүн болж төлөвшчиж сэтгүүлч ажлыг зөв хийнэ гэж ярьдаг. Зоригтой болох хэрэгтэй. Нийгмийн ойлгогдол болох хэрэгтэй. Яс ингээд хүн байх ёстой гэж бид нар ч учиргүй хандан мандаа зөвлөлөөл явчихдаг шүү дээ. Тэр бол үйлдэлсэн олон нүглийн дунд бас бол бид нар бол тийм нүгэл үлдэж болохгүй хүчтэй гартаал хүмүүс л тийм нэ ном хэрэгжилж байна.
Тэр их зоригтой бодлоготой. Асар ер нь зоригтой үзсэн нь та. Одоо манай энэ миний байж исэн улсын сэтгүүл зүй бол сэтгүүлчд бол үзснээр хавагдчихдаг шүү дээ. Энэ үздэг телевизэн үздэг бүх хүмүүс мэдчихэе. Үзснээр хавагдчих. Манайх энэ тлийг манайх бол консерватив. Баруун зүгэл чи манайх бол либералууд. Манайх ер нь социалистикуд ингээд. Тэгэл тэр яг ингээд үс санаагаар явчихдаг. Өөртөө хэлэх юм бол өөртөө нийгмээ ийм замаар явбал хөгжим байна гэдэг итгэл үнэлдэг. Нийгмийн судалсан байна шүү дээ. Нийгмийн суур шинжлэх ухааны судалсан байна гэсэн үг. Ер нь зүгээр сэтгүүлчдийг ингээд ус төрлөө орохоор янз бүрээр харддаг шүү дээ. Ер нь сэтгүүл зүг ер нь ус төрлөө орох гүр болгож ашиглаад байгаа юм биш үү? Өөрө олонний танил болонгуудаа ер нь гээд сонгогдох магадлал нь ихсэнгүүт ингээд ус төрлөө орохоор шийдлээ гэдэг өөрийн чинь бас шүмжлэх л байх та энэ дэр хариу тайлбар бодож гинэ үү? Тийм. Тэгээд шийдсэн байсан бол би явахгүй л дээ. Эндээ байгаа төвтрүүлгүүд хийгээд те улам хүмүүсийн хайрыг татах ажлаа хийгээд тэгээ сонголдо бэлдэж явах гэсэн. Хэрвээ би гүүр болгож ашиглаж ирсэн бол. А тэгээгүй сурыг явцсан байна шүү дээ. Тэнгүүтээ буцаж ирэх шалтгаан маань энд байхгүй юу? Сайн миний ярьдаг. Системийн авилгатай тэмцэнэ гэдэг аа. Оюу эрдэнэ бүгдээрээ итгэчихэж зарим нь их үнэмшиж энэ залуу тэмцээд байгаа маань хөөргий гэж. Тэмцээгүй шүү. Ганцхан жишээ хэлье. Системийн авилгатай хизээш гарчиг ярьж хүний нэрээр тэмцдэггүй. Системийн авилгатай системийн аргаар тэмцдэг. Бас одоо ингээд цагдаа нь өөрт нь байна. Бусад арга нар прокурор нь өөрийнх нь нам дээр нь энэ бүх атагаматик гэсэн бүгд өөрийнх нь гарт байна. Одоо надад шүүх хаалгаа л гэдэг шүү дээ. Улаан цэн нэхэд шүү дээ. Оёрт нь уг нь одоо авилгатай тэмцэх гээд нам дотроож баг одоо цөөх болчиход байна гэж хараад байгаа шүү дээ. Тэр тав иш ажиллагаа гэдэг нь бол би дотроо дэмждэг. Тэр тэгэл нөгөө нэг өршөлдөгч хуучин уу өршөлдөгчтэй өөрсдөө саад болох хүмүүсийг л би миний хэлээд байгаа нөх хүн солихл үйл ажиллагаа. Авилгатай тэмцэж байгаа бол авилгын их үүсвэртэй тэмцдэг байхгүй юу? Авилга ахуулчаад тэр дундаасаа шигшээд эсрэг намынхаа ч юм уу те хит хөдөө хүнийг зүгээр барьж авч шон төлгөөд тэгээ алга ташуулахыг авилгатай тэмцэх нэмсэл гэдэг үү. Одоо жишээлбэл авилгатай тэмцэж байгаа хүн засгийн газрын яамдыг бүр ямар ч яамгүй сайдыг хүртэл нэмээд төсвийн зардал ингэж нэмдэг юм. Төрд ингэж өмчийг хураан төвлөрүүлдэг юм авилгатай тэмцэж байгаа хүн. Тэр авилга хаана хулгай хаана үсэж байгаа гэхээр төрийн их мэдлэл нь мэдж байгаа хөрөнгө их байх тусмаа тэнд эзэмгүй их хөрөнгө овоороо тэрэн дээр ч хулгай өөрлөөд шүү дээ. Уг нь эсрэг нам биш. Өөрийнхөө нам доторх авилгачтай ч гэсэн үзэж тараалах шиг байна шүү дээ. Мэдгүй. Хаана гоо. Сүхбаатарын Батуулдын байшин ярагддаг гоцтой. Тий. Сүхбаатарын Батуулдын тухай ярьж ийн надад болж. Ярихгүй гоц. Ярддаг байхгүй юу? Чаддаг байхгүй юу? Энийг л хэлээд байгаа. Батамж өнөөг бас шувуу ажиллагаагаар авчирч Батан зона бүр нэг өөрийнх нь юутай эсрэг анх үзчихсэн мегаон би инх болтмолт те өөрийнх нь нөгөө нэг суудлыг ганхуулж болцчихгүй ер нь өөртөө нь үзчихсэн их ус самдаг л хүн юм байна гэж би харж байна. Яг уу парламентод нэг нам хит олонх байгаа учраас энэ үзэгдэл харагдаад байна. Магадгүй 126 гишүүнтэй болоод олон намын төлөөлөл орж ирээд өрсөлдөд эхлэх юм бол арай сүйрших байх. Тийм харин тийм. Тэгвэл бодтойд нь тийм байгаа үстэ. Энэ нөхөр хийгээд байгаа үст. Тэгэхээр энэ нөхөр хийгээд байгаа. Энэ нөхөд бүх боломж нь байна. Тэгсэн хэрнээ системийн хуулийн ямар ч өөрчлөлт хийхгүй, харин бүр эсрэгээр төрд бүх хөмжийг хурааж аваад төр юмчийг нэмэх байдлаар авилгатай тэмцдэг. Дэлхийн дээрийн тэмцэл байхгүй захын хууль нь. Тэ? Дээр нь системийн ямыг системийнхэн аргаар хийлдэ. Харъя. Энэ зөргийн хэрэг гэлээ. Баахан гинтэрэгтэн зургатар гаргал. Яаж хүмүүсийг дормжлоод энэ бол бүр ингээд зөвүүцмэр зүйл байхгүй бидний хувьд, бидний сэтгүүлчлэг бидний хувьд. Харин жоохон эвгүйл харагдаж. Тэр хүмүүсийг хэлмэгдсэн байхыг үгүйсэхгүй шүү дээ. Заавал тэр хүмүүс хийсэн гэдэг бид нэг хүчээр итгэх гээд байгаа юм бас биш шүү дээ. Тийм учраас одоо аль нь ч итгэх арга алгаа. Наад хэрэгэ нээлттэй ил болгочихвол гээд байгаа шүү дээ. 1100 өчнөө 1000 хуудсан байгаа ойлгомжтой. Улсын нууцаас гаргаж байгаа юм байлээ. Тэгээд бүх юм тодорхой болохгүй. Үгүй тодорхой яг хэсэг хэсгээр нь гаргаад байгаа байхгүй наад. Бүтнээр нь гаргацсан шүү дээ. Айл эрт уу. Тэгтээ нээлттэй болохгүй. Засыг барь хэвтсэн байгаа. Энэ намын үед гарсан хэрэг шүү дээ. Энэ намын үед илрээгүй хэрэг шүү дээ. Өөрөө өөртөө яагаад ярихгүй байгаа юм бэ? Хамгийн амар. Уг нь бол сэтгүүлч хүн нам бус байх хэрэгтэй. Тийм үү? Тэгэхээр нам бус явж ирсэнэ гинтхэн арчсан нам руу ингээд гişүүнэр илсээд нэр дэвшэх нь хэр зэрэг оновчтой байсан бай. Магадгүй зөвөр миний бодлоор би өөрийн тань ордонд байсан бол хэрвээ би улс төрд орё гэж бодвол би бие даагад нэр дэвшэх байсан. Өөр чин тийм боломж байсан юм шүү. Арчсан намын тэдэг үзэл санаа өнөөдөр биднийг ийм мундаг тачгүй гайгүй сэтгүүлчээр ажиллах боломж өгч байгаа хэрэг. Биднийг үзэл санаа нэгтгэж байгаа. Нэг нам гэдэг нэртэй тамгад нэг туг талбай биш. Үзэл санаа бидрийг нэгтгэж байгаа. Энэ арчсан намч нь ингээд өнгөрсөн хугацаанд ингээд хоорондоо зөрчилдөөл хөлөө жилтсээр гадал одоо ингээд эрхөөрч намын тоглоомын
бараг охин компани шиг л энэ нам болж хувирсан шүү дээ. Одоо тэгээд энэ нам руу өөрөө ороод энэ одоо зөрчил дотор нь ингээд ороод бас уусаад алх болчих юм дий. Тий, улс төр бол ерөөсөө тэр чигтээ зөрчил шүү дээ. Хүний өөрийн намгүй. Ардын намын зөрчил жоохон талд байдаг. Шууд удирдлагтай. Жоохон хатуу үздэг. Мөнгөтэй. Хамгийн одоо түүхэндээ 100 жил засгалцсан нам ч мөнгөтэй хөрөнгөтэй байдаг хэвгүй. Хүчтэй гэсэн үг. Хүчтэй газар бол хэрүүл уруул энэ дайсагнал бол хол явдаггүй. Ийм учиртай. Аа энэ арчилсан нам бол яг үү. Угаас анханаас нийлхтэй 5 нам нийлсэн байхгүй. Анханаас ардын нам шиг нэг дор нийлсэн байгуулагдсан нам биш. 5 нам нийлсэн. Тий. Суурин тийм. Тэгэхээр ингээд 5 өөр их ашиг яваад байдаг. Гэтэ энэ чинь арчлын гол үндсэлүүл нь үндсүүл нь энэ шүү дээ. Олон ургалч үзэл. Ган төмөр намын дарга хэрвээ арчсан нам олон холоод ялчих юм бол өөрөө бас гайгүй судалт очих магадлал байна. Би бол тийм ерөөс хүсэхгүй. Би яг тэгэхээр хараа. Ингээч хилдэгэлтэй сонгол юм. Одоо ингэж аа. Яг одоогийн байдлаар би жишээлбэл Сүхбаатар сайтыг би хүсээгүй гэвэл миний ярьцлагаа те би өөртөө хүсээгүй сайт болсон үнэл хэлж байгаа шүү дээ. Хүсээгүй л байсан баг. Гэтэ ингэ сайт болсон гэл тэнгүүт нь я хараа те хүсээгүй бол таны хүчээр ингэ. Би өөрөө хүнтэй тийм шаардлага тавьчихсан байна шүү дээ. Тий. Би бол энэ дээр яг хатуу байр суулж байгаа. Би хата тийм ерөөс ботал байхгүй шүү. За энэ ярьцлага одоо архивлагдаад үлдэнэ. Энэ хэлсэн амандаа хүрх юм байна тийм үү? Хүрн. Ган төмрийн үйлдэл биш шүү. За за. За ингээд бидний ярилцах цаг дууссан байна. Тэгэхээр ямар ч гэсэн Монголын улс төрд одоо өөрийгөө мэрэгэн бууч гэж тодорхойлоод орж ирж байгаа юм байна. Өөртөө их итгэлтэй байгаа юм байна. Магадгүй бас эрх баригчдын юм уу ямар нэгэн намын тоглоом дотор ороод бас уусаад алга болчихгүй байгаасаа гэж хүсэж байна. Үзэл санаанд ирэл юм. Энийг одоо намынханд ч хэлж байгаа. Үзэл санаатай болсон гэсэн шүү танаар тий. Үзэл санаандаа нэгдсэн гэсэн шүү. За. Өргөс чиг л байна гэж ойлгоорол би тийм л юм хэлж байгаа. За. Үнэхээр тийм л юм хэлж байгаа. За. Үзэл санаа л ярина. За хэлсэндээ байгаарай. Хэлсэндээ л байна. За. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар сэтгүүлч Лодо Самбо оролцлоо. Анхаарлаа төсөн үзэгч та хүнд баярлалаа.